Сайн байна уу? Миний нэрийг Майк Роман гэдэг. Би ажлын тэд ашиглалтын мэргэжилтнээр ажилладаг. Миний нэрийг Рита Стод гэдэг. Техникийн дэмжлэг үзүүлэх багт ажилладаг. Та бүхний зарим нь Ритатай холбогдож ярьсан байсан байж магадгүй юм. Тийм шүү, байж болох юм. Биднээс тусламж авах хүсэлт бүхий маш олон дуудлага ирдэг. Өнөөдөр бид нараа градиентийн талаар ярилцгаж байна. Яаж градиентийг хөгжүүлэх, ямар асуудлууд түгээмэл гардаг, тэдгээрийг яаж шийдвэрлэх зэргийг ярилцах болно. Нэгдүгээрт, бид нар градиентийн тэгшитгэлийг авч үзэх бөгөөд градиенттэй ажиллаж байх үед тэгшитгэлийн өөрчлөгдөж болох утгуудыг яаж тохируулах талаар ярилцах болно. Түүний дараа хөдөлгөөнд фазад нэмж өгдөг модифайерууд нь бейзлайнын шилжилтэнд хэрхэн нөлөөлж байгааг ярина. Түүний дараа dual volume буюу холилтын хэсгээс багны инлет хүртэл градиентийн хэмжээг хэлдэг бөгөөд энэ хэмжээг тооцох нь яагаад чухал байдаг, яаж тохируулах зэргийг ярилцсан. Ингэснээр та бүхэн нэг системээс нөгөө систем рүү шилжих үед баригдалтаас үүсэлтэй асуудлуудаас зайлсхийж болно. Хүмүүс яагаад градиентийг хэрэглэдэг юм болоо? Хроматографийн шинжилгээгээр улам хэцүү шинжилгээ хийх тусам хүмүүс илүү их градиентийг хэрэглэдэг болж байна. Градиентийг хэрэглэснээр маш олон төрлийн үл мэдэг технологиудын салгалтыг хийхэд хэрэгтэй байх бөгөөд олон нэгдлийг агуулсан химийн шинжилгээ болон бохирдлын шинжилгээг хийхэд чухал хэрэгтэй. Түүнчлэн янз бүрийн туйлт нэгдлүүдийг салгах, өндөр молекул нэгдлүүд болон уураг, пептидийн шинжилгээг хийхэд хэрэглэдэг. Градиентийн үед LUT-ийн пикүүдийн өргөн үндсэндээ адилхан байдаг. Өөр нэг давуу тал нь градиентийн компрессорын нөлөөгөөр илүү хурц пикүүдийг үүсгэх бөгөөд градиентийн үед хөдөлгөөнд фазны тасралтгүй урсгалаар дамжин орж ирэх улам илүү хүчтэй уусмалд баг нь өртөгдөж байдаг. Тийм учраас бохирдлууд хоримтлагдахаас сэргийлж чадна. За ингээд градиентийн тэгшитгэлийг яаж практикт хэрэгжилж болохыг харцгаая. Энэ тэгшитгэлийг харахад нэлээд сүрдмээр харагдаж байгаа биз? Гэхдээ бид нэр нэг нэгээр нь тайлбарлаад явчих бол тийм хэцүү биш болно. Эндээс шинжилгээнд нөлөөлж болох гол үзүүлэлтүүдийг харуулж байгаа бөгөөд эдгээрийг бүгдийг зөв тооцоолж үзэж байхгүй бол таны хроматографийн бүтээмжинд нөлөөлөх болно. Та бүхэн харж байна. Урсгалын хурд, градиентийн хугацаа, градиентийн хязгаар, багны багтаамж. Хэрвээ хуваарьт өөрчлөлт орж байвал хүртвэрт зохих өөрчлөлтүүдийг оруулах, эсвэл эсэргээрээ байх шаардлагатай гэдгийг санаж байх нь чухал. Бидний баригдах факторуудтай K-ийн resolution-ыг нэмэгдүүлэх хамгийн энгийн арга юм. Гэхдээ үүнийг бас илүү удаан явуулах замаар үр дүнд хүрч болно. Түүнчлэн пикийн өргөн нэмэгдэж, пикийн өндөр багасаад байвал тоон агуулмжийг тодорхойлоход илүү хэцүү болдог. Өнөө үед багны хэмжээг жишээлбэл илүү богинохон болгох эсвэл дотоод диаметрийн хэмжээг багасгах замаар өөрчлөн пикийн байрлалыг хэвээр авчулдах бөгөөд хэрвээ хуваарьт өөрчлөлт оруулж байгаа бол яг түүн шиг пропорционалаар хүртвэрт байгаа үзүүлэлтүүдийн аль нэгийг өөрчлөх хэрэгтэй. Тэгэхээр багны багтаамжийг багасгахад хариу хэвээр байлгахын тулд градиентийн хугацаа эсвэл градиентийн урсгалыг адилхан пропорционалаар багасгах хэрэгтэй болно. Үүнийг мэдэж авснаар шинжилгээний аргачлалыг өөр хэмжилтийн утгууд бүхий багжин шилжүүлэн хэрэглэх гэж байгаа тохиолдолд маш хэрэгтэй бөгөөд мөн энэ тохиолдолд ажилтны аргачлалыг хөрвүүлэх програмыг ашиглаж болох бөгөөд шинжилгээний аргачлалд шаарддаг бүх параметруудын тохиргоог хийгээд өгөх болно. Энэ програмыг Method Translator буюу аргачлалыг хөрвүүлэх гэж www.chim.agilent.com сайт дээрээс хайж олно. Энд жишээлбэл хоёр хувилбарууд байгаа бөгөөд нэг нь Agilent 1200 Infinity шинжилгээний шингэний хроматографт зориулсан байна. Таны хувьд уламжлалт багнууд болох 4.6 ID 250 мм 5 микрон багантай ажиллаж байна гэж бодъё. Translator програм хоёр сонголттой байгааг харж байна. Basic буюу үндсэн, Advanced буюу илүү сайжруулсан. Бид нар үндсэн төлөвийг сонгох гэж байна. Үндсэн төлөвийг сонгосон үед таныг уламжлалт HPLC-гийн багантай ажиллах гэж байна гэж бодох болно. Багны хэсэгт бид нэр багныхаа хэмжилтийн утгуудыг оруулж өгнө. Дотоод диаметр 4.6, урт нь 250, дүүргэгч хэсгүүдийн хэмжээ 5. Энэ аргачлалын хэсэгт температурыг оруулна. Бидний их 30 гэж бодъё. Хөдөлгөөнд фазын хувьд ус болон метанолыг ашиглана гэж бодъё. Бид нар ингэж оруулахад хамгийн их зуурамтгай чанарын үзүүлэлт өөрчлөгдөж байна. Тэгэхээр энэ үзүүлэлт хаанаас гарч ирж байгаа болохыг мэдхийн тулд зуурамтгай чанарыг харуулсан тааб дээр дарж харж болно. Та нарын ус ба ацетон нитрил, ус ба метанол гэсэн хүснэгтийг харж байна. Түүнчлэн энэ хүснэгтэнд HPLC-гийн бусад нэмэлт уусмалуудын мэдээллийг ч гэсэн оруулсан байна. Бид нар градиенттай метанол болон усыг 30 градусын температурт ашиглаж байгаа учраас энэ температур дахь зуурамтгай чанарын үнэлгээг харъя. Энэ нөхцөлд байх хамгийн өндөр үнэлгээг 147 гэж байгааг бид нар харж байгаа бөгөөд үүнийг бид нар автоматар програмаас хөрвүүлээд гаргаад өгч байна.
Дараа нь бид нэр урсгалын хурд дээжний тарилтын хэмжээг оруулаад градиентийн нөхцлүүдийн хэсэг рүү очино. Хялбар байхын тулд энд харагдаж байгаа бүх зүйлийг ингээд хэвээр нүлдэе. Одоо шинжилгээний шинэ аргачлалын хэсэг рүү орцгоё. Үндсэн төлөвтэй программыг 1200 LC системүүд дээр тохиргоо хийсэн. Хэрвээ та бүхэн илүү advanced буюу сайжруулсан аргачлалыг хэрэгжилж байгаа бол өөрийнхөө системд тохируулж өөрчлөлтүүдийг хийж болно. Одоо бид нэр багны хэмжээсүүдийг оруулна. Бидний шинэ багны дотоод диаметрт 2.1 50 мм. 1.8 микрон. Ингээд хөрвүүлэгч шууд урсгалын хурдыг багнаас хамааралтайгаар өөрчилж байна. Яагаад гэвэл багны дотоод диаметр өөр болсон. Дээжний тарилтын хэмжээ нь градиентийн тэгшгэлд хамааралгүй боловч програм шинэ баг нь болон хуучин баг нь хоёрын багтаамжийн зөрүүнээс үүдэлтэйгээр бас өөрчлөлтийг хийсэн байна. Бид нэр багны уртыг өөрчилсөн учраас градиентийн хугацаа ч гэсэн өөрчлөгдсөн байгааг хараарай. Энэ жишээн дээр бид нэр маш энгийн өөрчлөлтүүдийг хийсэн. Гэхдээ та бүхэн бас хурд resolution зэргийг бас тохиргоог хийж болно шүү дээ. Мөн advanced төлөвийн үед бусад үзүүлэлтүүдийг оруулж өгсөн байдаг учраас та бүхнийг бас орж үзэж сонирхоосой гэж зөвлөж байна. Хэрвээ градиентийн найрлагад ямар нэг өөрчлөлт орж байгаа боловч өмнөх багнаа хэрэглэж байгаа мөн градиентийн урсгал одтой K-гийн утгыг хэвээр байлгахыг хүсч байвал градиентийн хугацаа урсгалын хурдыг өөрчилж тохируулгыг хийнэ. Градиентийн шинжилгээний үед аргачлалын найдвартай байдалд хоёр чухал үзүүлэлтүүд нөлөөлдөг. Үүнд dual volume буюу градиентийн stiffness. Эхлээд бүгдээрээ градиентийн stiffness-ийн тухай ярилцъя. Градиентийн stiffness гэдгийг изokratic салгалтын үед их органик уусгагчийн процентын хэмжээ гэдэгтэй адилхан ойлгоход болно. Градиентийн stiffness буухад баригдах хугацаа нэмэгддэг. Харин градиентийн stiffness нэмэгдэхэд пикийн өргөн нэмэгдэж өндөр нь багасдаг. Градиентийн stiffness-ийн талаар бас санаж байх хэрэгтэй зүйлүүд байдаг. B-гийн хэмжээ тогтвортой байх тусам LUT-ийн пикүүдийн хэлбэр харьцангуй жигд байна гэж бодож болно. Градиентийн stiffness багаснаар илүү сайн баригдалт болон resolutionтэй болж байна гэсэн үг биш. Өөрөөр хэлбэл органик уусгагчийн процентын хэмжээ өөрчлөгдснөөр өөр аналитуудын хувьд бүгд нь адилхан өөрчлөлт үр дүн үзүүлж чадахгүй байж болно. Аналит бүр хоорондоо өөрийн гэсэн онцлог шинж чанартай байдаг учраас органик уусгагчийн процентын хэмжээ хөдөлгөөнд фазад гэсэн өөр мэдрэх чадамжийг үзүүлдэг. Хэдхэн зуун Далтоноос бага хэмжээтэй байх жижиг молекулуудын AC-ийн утга 4-5 буюу нэг их нөлөө үзүүлдэггүй. Харин пептид, уурга гэх мэт маш том молекулуудын хувьд энэ үзүүлэлт 2-3 дахин их динамик мужид хүрч очдог. Тийм учраас пептид, уургийн том молекулуудыг салгахад градиентийн салгалт хэрэгтэй байдаг. Градиентийн stiffness-ийн хэмжээ багаар өөрчлөгдөхөд ч гэсэн баригдалт их хэмжээгээр өөрчлөхөд нөлөөлж болно. Тэгэхээр энэ тэгштгэлийн зарчим хроматографт яаж хэрэгжиж болдгийг харахын тулд хэдэн жишээ авч үзье. Энд бид нэр градиентийн хугацааг 10-аас 60 минут хүртэл нэмэгдүүлээд бусад градиентийн үзүүлэлтүүдийг өөрчлөөгүй. Градиентийн баригдалтыг нэмэгдүүлснээр тэгштгэлийн дагуу бол бүхэл градиентийн resolution илүү сайн болж өөрчлөгдөх ёстой. Градиентийн хугацаа илүү урт байх тусмаа градиент илүү өнгөцгөн болж градиентийг stiffness-ийг багасгасан байхад ч гэсэн бид нэр 1 ба 2, 6 ба 7 гэсэн пикүүдийг салгаж чадсан байна. Дараагийн жишээн дээр градиентийн stiffness болон багны урт хоёрын хоорондын хамаарлыг харуулж байна. Энэ тохиолдолд градиентийн stiffness 2 хроматограммын хувьд адилхан байсан учраас LUT-ийн пикүүдийн хэлбэр адилхан байна. Харин шинжилгээний хугацаа 24 минутаас 12 минут болж буурсан. Зүүн талын хроматограмм нь 4.6 150 мм. 5 микрон баган дээр маш сайн салгагдсан бөгөөд градиентийн хугацаа 30 минут байсан. Энэ үеийн урсгалын хурд 1 мл минут. Багны уртыг 75 мм буюу бараг тал хуваар бууруулснаар бид нар шинжилгээний хугацааны хувьд нэлээд сайн үр дүнд хүрч чадсан ба тэр хэрээр градиентийн хугацаа ч гэсэн буурууллаа. Градиентийн stiffness-ийг өөрчлөөгүй боловч шинжилгээний хугацааг 50% бууруулсан. Уусмалын хэрэглээг бууруулж зохих тэнцвэржилтийн хугацааг үүсгэж чадсан. За тэгэхээр бид нар градиентийн тэгшгэлийг яаж практикт хэрэгжилж болох талаар сайн ойлголттой боллоо гэж бодож байна. Өөр ямар түгээмэл асуудлаар хүмүүс их ханддаг вэ? Бид нэр хүмүүсээс градиентийг ашиглаж байх явцад градиентийн суурь буюу бейзлайнын шилжилт явагдаад байна. Яах вэ гэсэн асуултыг их хүлээж авдаг. Градиентийг хэрэгжилж байгаа тохиолдолд энэ бол нэлийн түгээмэл тохиолдол л доо. Үүнийг үүсгэж буй хүчин зүйл нь эхлэл болон төгсгөлийн хэсэг дэх UV шингээлт яг адилхан байгаа биш тохиолдолд үүсдэг. Хамгийн түрүүнд бид нэр хүмүүсээс хөдөлгөөнд фазын найрлагыг асуудаг.
Энэ хүснэгтэн дээр түгээмэл ашигладаг хөдөлгөөнд фазын үед их UV туяаны cut-off буюу хэд орчим нь ямар долгионы уртад UV туяаг шингээж авч байгааг харуулж байна. Бид нар энэ мэдээллийг видео бичлэгийн доод талын татаж авах файлд оруулж өгсөн ба бас градиентийн видео гэж Agilent.com сайтаас хайж олж болно. Үүний нэг шалтгаан нь ацетонитрил UV-г шингээхдээ харьцангуй бага 180 нанометр долгионы уртад байдаг бол метанолын 205 нанометр, THF-ийн 212 нанометрт байдаг. THF 215 нанометрийн ийм өндөр шингээлтийг үүсгэж байгаа учраас градиентэд хэрэглэхэд төвөгтэй байдаг. Градиентийн цар хүрээний самаарч THF-с үүсгэх шингээлтийн 2 нэгжээр их байж ч болно. 254 нанометрээс их нанометрт ийм асуудал үүсэхгүй байж болно. Тийм учраас уус малын сонголтоо хийхдээ ямар төрлийн модифайеруудыг хэрэглэх вэ гэдгээ сайн бодолцож үзэх хэрэгтэй. Нэг хувийн ацетонитрилийн хүчил 230 нанометр UV туяаг шингээдэг бол тэгзууны 1% TFA нь 205 нанометрт шингээдэг байна. Миний хувьд ер нь хамгийн илүүд үзэж буй нь фосфатын буферийг фосфорын хүчлээр шингэлэн хэрэглэж хүчлэлийг эсвэл саармаг pH байсан ч гэсэн дээд зэргийн сайн UV нэвчлэлтийг үүсгэдэг. Гэхдээ Майк, фосфатын давуу талыг зарим үед үүсч болох сөрөг нөлөөгөөр тийм удаан хэрэглэж чадахгүй байх. Фосфат нь уус малын уусах чанарт нөлөөлдөг ба мөн энэ нь ууршимтгай биш. Ялангуяа масс спектрометртэй ажиллаж ирэх үед олон хүн фосфатаас татгалздаг. Тийм шүү. Фосфатыг 10 ммолиос илүү хэрэглэхээс зайлсхийгээрэй. Ялангуяа 80-аас дээш органик уусгагчийг хэрэглэж байгаа үед метанолтой харьцуулахад ацетонитрил нь фосфатын тундас үүсгэж бүр асуудлыг муудуулна. Өөр бас нэг жижигхэн бейзлайн нөлөөлж магадгүй зүйл бол зөвхөн усан уусмал төлөвлөх модифайерыг хөдөлгөөнд фаз руугаа нэмж өгөөрэй. Аммонийн ацетат болон метанолын тохиолдолд аммонийн ацетатын арын фонын шингээлт метанолоос хамаагүй илүү байдаг учраас градиентийн хэмжээ өсөх тусам сөрөг шилжилтийг үүсгэдэг. Ийм сөрөг шилжилтүүдээс болж дата анализ хийхэд асуудал үүсдэг. Ийм сөрөг шилжилтийг хэвийн болгохын тулд хөдөлгөөнд фаз B руу UV туяаг сайн шингээдэг нэгдлүүдийг нэмж өгч болно. Хөдөлгөөнд фаз A болон B руу яг адилхан төвшний буфер болон модифайерыг хийж өгөх ёстой. Өөрөөр хэлбэл градиентийн үед зөвхөн органик уусгагчийн концентрацийн хэмжээл өөрчлөгдөж байхад хроматографийн үр дүн хамгийн сайн гарна. Мэдээж хэрэг заримдаа бас өөр байх тохиолдлууд байдаг. Зарим хөдөлгөөнд фазын шингээгчийн хувьд модифайерууд ус ацетонитрилд эсвэл эсрэг тохиолдолд өөр байх бөгөөд градиент үүсч эхлэхээс базлайнын шилжилтийг үүсгэхэд хүргэдэг. TFA-ийн жишээ бол түгээмэлд тааралддаг ийм төрлийн жишээ юм. TFA-ийг хэрэглэж байгаа тохиолдолд тэг 1.1% TFA-ийг A уусгагчинд, тэг 109%-ийг B уусгагчинд хийгээрэй. Үүнийг харуулсан хроматограмыг харцгаая. Энд биднэрт тэг 1% TFA хөдлөх фаз A болон B хоёуланд нь агуулгадж байна. 215 нанометртэй градиентийн бейзлайн хэмжээ шилжиж эхэлжээ. Хэрвээ бид нар B хөдлөх фазын TFA-ийн концентрацийн хэмжээг бейзлайны төвшөнд хүртэл тэг 109% хүртэл болговол бейзлайн шилжилт явагдахгүй асуудлыг шийдэж чадна. Илүү урт долгионы урт нанометрт жишээлбэл 254 нанометрийг хэрэглэвэл бас асуудлыг шийдэж болно. Гэхдээ дандаа ингэх боломжтой биш байж болох юм. Бидний харах гээд байгаа градиент бол нэг иймэрхүү байх ёстой. Өөрөөр молекул жим бүхий пептид уургийн градиентийн элютийн хроматограмыг энд харуулж байна. A хөдөлгөөнд фазад тэг 11 TFA, B хөдөлгөөнд фазад тэг 185 TFA агуулгдсан байна. Үр дүнгээс харахад бейзлайнын төвшин хөдлөөгүй хэвийн байж сайхан харагдахаас гадна интеграц явагдахад тусалж байна. Заримдаа бейзлайнын төвшин багахан хэмжээгээр өөрчлөгдөх тохиолдлууд байж болно. Гэхдээ энэ бол тийм том асуудал биш юм. Ялангуяа пикүүд бейзлайнаас ялгарч дээшээ гарч ирж та өөрөө тэдгээрийг ялгаж чадаж байвал асуудалгүй. За тэгэхээр одоо dual volume-ийн талаар ярьцгаая. Тэгээ болж байна. Тэгэхээр dual volume гэж юу хэлдэг вэ? Dual volume гэдэг нь өндөр даралтын холих системд хоёр өөр уусгагч нийлж эхэлснээс багны инлет хүртэлх уусмлын хэмжээг хэлдэг. Харин бага даралтын системд dual volume нь тохируулагч хавхлагаас насосоор дамжин багны толгоон хэсэг хүртэлх градиентийн хэмжээг хэлнэ. Градиентийн салгалтын үед градиентийн ихэнх үед тодорхой хугацаанд изokratic барилтыг хийж байдаг бөгөөд энэ хэмжээ нь dual volume-ийн урсгалын хурдтай хуваасантай тэнцүү байна.
Дүүл волюмын хэмжээ хэтэрхий их байвал багажны ажиллагаанд сөргөөр нөлөөлөх эсвэл маш нарийнхан баганд бүхий градиентийн салгалтанд хэрэглэх боломжгүй болдог. Дүүл волюмын хэмжээ их байхад изографик салгалтанд нэг их нөлөө үзүүлэхгүй бөгөөд харин хөдөлгөөнд фазыг солиулт тэнцвэржилтэнд орох гэж илүү удаан хугацаа шаардна. Ялангуяа та нар нарийнхан баг нь ашиглаж байвал багажны тохиргоог зөв хийх нь маш чухал байдаг. Нарийнхан болон микро нарийнхан багнуудыг ашиглаж байгаа тохиолдолд дүүл волюм багны экстра хэмжээг аль болох бага байлгах нь маш чухал. Тийм болохоор дүүл волюмын хэмжээ маш жаахан өөрчлөгдөхөд л resolution-д нөлөөлж эхэлдэг. Яг үнэн. Энд дэлгэцэн дээр олон найрлага бүхий градиентийн усмлын салгалтыг зааварчлалаар харуулж байна. Дээд талын хэсэгт LC багажаар салгагдсан шинжилгээний үр дүнг загварчлалд оруулсан. Ажлынтын 2 насоос 1100 шингэний хрономатограф багжийг холигчийн ашиглалгүйгээр 143 мл дүүл волюмын хэмжээтэйгээр баригдах хугацаануудыг оруулж өгсөн. Доод талын хэсэгт өмнөх шиг адилхан багжийг ашиглах байдлаар загварчлалыг оруулж өгсөн зөвхөн дүүл волюмын хэмжээг 143 мл-ийн оронд 2 мл болгож өөрчилсөн. Ингээд та бүхний харж байгаагаар эхний тохиолдолд салгагдаж байсан пикүүд дүүл волюмын хэмжээг нэмсэн загварчлалд 1 коилют болж урсан гарч ирсэн учраас пикүүд нь салгагдсангүй. Дүүл волюмын хэмжээг өөрчилснөөс болж пикийн өргөн болон градиентийн салгалтын үеийн харьцангуй баригдалтуудад өөрчлөлт ордог. Тийм учраас градиентийн аргачлалыг хөгжүүлж байхдаа дүүл волюмын хэмжээний нөлөөллийг шалгаж зөв хэмжээг тогтоох шаардлагатай. Зарим багжууд иймэрхүү хүлээгдэж орж ирэх хэмжээг тооцоолон илүү уян хатан болсон байдаг. Шингэний хроматографийн багжнуудын гол ялгааны нэг нь дүүл волюм байдаг учраас өөрөөр HPLC багжнуудыг дуурайлгаж турших тийм системийг ашигладаг. Энд нэг систем дээр нэг дээжийг уншуулах үеийн 4 өөр градиентийн салгалтыг харуулж байна. Градиентийн хугацааны програм адилхан, гэхдээ багж нь өөрөө дүүл волюмын хэмжээг өөрөөр тохируулах чадамжтай юм. Та нар юу харж байна гэхээр градиентийн ийм нөхцөлд хамгийн их болон хамгийн бага дүүл волюмтай байхад resolution-ийн хувьд асуудлууд гарч ирсэн байна. Тэгэхээр эхнээсээ аргачлалыг дүүл волюмын хэмжээг дундаж төвшөнд байхаар хөгжүүлсэн байна. Энэ аргачлалыг энд харуулсан бүх 4 нөхцөлд ажиллахаар болгохын тулд градиентийн програм тохиргоог хийж дахин дээжийг уншуулан шалгах хэрэгтэй болно. Рита, тэгэхээр одоо дүүл волюмоос үүсэлтэй гэмтлүүдийг засах талаар жишээн дээр ярилцъя. Энэ хоёр хроматограммыг харьцуулан харна уу? Эхэнд гарч ирсэн LUT-ийн пикүүд өргөвтөр байна. Энд үүссэн асуудал юу вэ гэхээр эхний гарч ирсэн пикүүдийн хувьд дүүл волюмоос болж харьцангуй орой гарч ирж байна гэдгийг анзаарах хэрэгтэй. Хамгийн гол нь изократик нөхцөл дэх LUT-ийн урсгал. Хэрвээ үүнээс болж элрүүлэх эсвэл салгалтанд саад болох юм бол дүүл волюмын хэмжээг багасгах эсвэл өөр системд шинжилгээ хийх хэрэгтэй болно. Градиент салгалтын үед хамгийн түрүүнд анхаарах зүйл нь өөрийнхөө ашиглаж буй системийн дүүл волюмын хэмжээг тэмдэглэж хэмжиж авах хэрэгтэй. Градиентийн программыг өөр багажинд хэрэглэх гэж байгаа бол дүүл волюмыг мэдэж байх нь маш чухал. Дүүл волюмын шууд хэмжилтийг багажин дээр хийх аргыг энэ видеогоор бид зааж өгч байгаа бөгөөд бичмэл хэлбэрээр нь харахыг хүсвэл энэ бичлэгний доод талд файлыг татаж авах эсвэл agilent.com сайтнаас градиентийн видео гэж хайлтыг хийн авч болох юм а. Ер нь дүүл волюмын хэмжилтийг хийхэд хэд хэдэн арга байдаг. Эдгээрээс нэгийг энд үзүүлье. Нэгдүгээр градиентийн бүтэн нэг урсгалтын зураглалыг нэг хуудсан дээр хэвлэж аваад эсвэл энэ дүрслэлийг PowerPoint-ийн слайдн дээр хуулаад бид нар шиг адилхан ингээд буулгаад авчулна. Цаасан дээр шугам барьж байгаад эсвэл PowerPoint-ийн слайдн дээр шугамыг бид нар адилхан оруулж өгч болно. Тэгэд бид нар шиг адилхан X болон Y тэглэгийн дагуу дараах цэгүүдийг дайруулан параллел шугам татна. Тэг сигналыг B-ийн процент тэг байх тэгийн хэсэгт үзүүлж байна. Хамгийн өндөр тогтвортой сигналыг B 100%-ийн орчинд үзүүлж байна. Босоо шугамыг 2 минутан дээр татна. Ингэж 3 шугамыг татсны дараа нэмж 2 шугамыг татна. Нийт бүртгэлийн 50%-ийг дайруулан энэ тохиолдолд 24.5 мл шингээлтийн нэгжийг дайруулан хэвтээ тэглэгийн дагуу шугам татна. Дараа нь босоо шугамын 50%-ийн бүртгэлийн шугам болон детекторын шингээлтийн сигнал хоёрын огтлолцлыг дайруулан татна. Ингээд X тэнхлэгийн дагуу B-ийн 50% огтлолцлын шугам хүртэлх хугацааг хамгийн наривчлалтаагаар тодорхойлно. Өөрөөр хэлбэл бүртгэлийн 50%-ийг гаргаж буй хугацаа гэсэн үг. Тэг 11 минутын алдаа гаргахад 50 микролитр алдаа урсгалын хоцролтын хэмжээнд гарч байдаг. Энэ жишээн дээр 50% хугацаа 404 минутанд бүртгэгдсэн байна. Дүүл волюмын хэмжээг энгийн томьёогоор боддог. Энэ нь 50%-ийн хугацаанаас эхний хугацааг хасаад түүнийг урсгалын хурдаар үржүүлнэ. Бидний жишээн дээр бол 404 минутаас хасах нь 2 минут үржүүлэх нь 500 микролитр тэнцүү 1020 микролитр байна.
Энэ хэмжилтийг 340 барын арын даралттай 100 см пикийн хязгаарлагчтай ажлын 1200 RRLC системээр хийсэн бөгөөд даралтны тогтвортой байдлыг хангаж урсгалыг явуулахад усыг тусгай уусгагч болгон ашигласан. Энэ систем нь стандартын хойлогч энгийн урсгалын үед хэрэглэх автомат дээжлэгчтэй хязгаарлагчийг хэрэглэх төлөвт ажиллахгүй. Төвөрлөгч дээжлэгчээр дээжийг авна. 3 мм 2 микролитрийн урсгалын сээлтэй байсан. Градиентийн салгалтын үеийн дуэл волюмын нөлөөллийг судлахын тулд та бүхэн заавал градиентийн урсгалын ихэнх үед изокрактик барилтыг эсвэл ихсгэж эсвэл багасгах хэрэгтэй. Дуэл волюмын хэмжээг ихээс бага болох шилжилтийг идэвхжүүлэхийн тулд 2 дуэл волюмын хоорондын гаргасан миллилитрийн зөрүү урсгалын хурд болох 1 минутанд урсах миллилитр буюу урсгалын хурданд хуваан гаргасан хугацааг градиентийн программын эхэнд нь оруулж өгнө. Дуэл волюмын хэмжээг багасны дуэл волюмаас бага байлгахын тулд дээж оруулах программыг өөрчлөх хэрэгтэй бөгөөд дээж оруулалтын хугацааны хоцролт нь дуэлийн хугацаатай тэнцэж байхаар тооцно. Зарим багшнууд үүнийг хийх боломжтой, заримийнх нь хувьд боломжгүй байдаг. Эцэст нь хэлэхэд багшны дуэл волюмын хэмжээг эсвэл аргачлалыг ашиглахад ямар дуэл волюм байхыг заавал тэмдэглэх нь чухал бөгөөд дуэл волюм салгалтанд хэрхэн нөлөөлөхийг ажиглаж байх хэрэгтэй. Дуэл волюмд нь дээж оруулагчийн хэмжээг бас оруулж байдаг. Тийм учраас аль болох дотоод багтаамжийг багасгах, дээж оруулагчийн эргэн тойрондох холбогч курснуудыг багасгаж байх хэрэгтэй. Ихэнх ажилтнын автомат дээж оруулагчийг ашиглахгүй гэсэн сонголттой учраас дээжийг буцааж зайлах явцад бэлтгэл байрлалд ордог. Ямар төрлийн дээж оруулагчийг ашигласнаас хамаарч системд хэмжээ бараг 300 микролитрээр багасч болно. Ажилтнын стандарт багшнууд дээр 1100 орчим микролитр хэмжээтэйгээр урсгалыг хоцроож эхлүүлж болох бөгөөд үүнийг 280 микролитр болгохын тулд автомат дээж оруулагчийг ашиглахгүй төлөвт оруулж нарийнхан диаметр бүхий гуурсуудаар сольж холигч болон дамперийг зайлуулах хэрэгтэй болно. Богино хугацаанд градиентийн салгалтыг хийхин тулд дээжүүдийг давхардуулан оруулж болно. Давхардуулан дээж оруулж буй тохиолдолд автомат дээж оруулагч дээжийг сорж аваад өмнөх дээжийг шинжилж дууссан систем бэлэн болонгууд тарьж оруулдаг. Ингэснээр шинжилгээ тус бүрт зарцуулах хугацаанаас 30-аас илүү секундыг хэмнэж өгдөг. Хэрвээ та бүхэн хурдан хийгдэх комбинаторын градиентийн шинжилгээ хийж байгаа бол энэ шинжилгээний хугацааны 3/1 шүү дээ. Хэрвээ маш олон градиентийн шинжилгээг өчүүхэн жижиг багнаар, жишээлбэл капиллярн болон микро нөхцөлттэй багнаар хийх гэж байгаа бол 280 микролитр хоцролтын хэмжээ хэтэрхий их байх болно. Эдгээр багнуудыг ашиглахад ажилтнын капиллярн системийг ашиглах хэрэгтэй. Мөн нэг зүйлийг мартаж болохгүй. Багны экстра хэмжээг аль болох багасгаж градиентийн урсгалын эхний үед гарч ирэх LUT-ийн пикүүд байгаа бол тохирох дээжний шингэлэгчийг тарьж оруулах хэрэгтэй. Ингэснээр резолюшнийг муутахад хүргэдэг пикийн өргөсөлтөөс сэргийлж өгдөг. Түүчлэн детекторын цагийг зөв тохируулж байж хангалттай мэдээллийг цуглуулж LUT-ийн пикүүдийг үүсгэх болно. Хэрвээ тэгж чадахгүй бол зөв бус хэлбэрийн пикүүд үүсдэг. За ингээд дүгнэлтэндээ орцгоё. Та бүхэн градиентийн төлөвт ажиллаж байхад хэдэн гол зүйлийг санаж байх хэрэгтэй. Хамгийн түрүүнд градиентийн тэгшгэлийг хэрэгжилж байгаарай. Өөр баг нь хэрэглэхээр болж байгаа бол онлайнаар ашиглаж болох аргачлалыг хөрвүүлэх программыг ашигласнаар урсгалын хурд градиентийн хугацааг их мэт үзүүлэлтийг зөв тохируулахад чинь туслах болно. Хоёрдугаарт UV-гийн арын фонд модифайерууд нөлөөлөхийг санаарай. Үүнээс болж бейзлайнтай холбоотой асуудлууд гардаг. Градиентийн шинжилгээ хийж байгаа тохиолдолд багжныхаа дуэл волюмыг сайн ойлгож шинжилгээнийхээ аргачлалыг тохируулах хэрэгтэй. Ялангуяа та жижигхэн багнууд хэрэглэж байгаа бол энэ маш чухал байдаг. Дуэл волюмын хэмжээг багасгах нэг арга нь жижигхэн холигчийг хэрэглэж болох юм. Хэрвээ та бүхэнд асуулт байвал ажилтнын техникийн дэмжлэг үзүүлэх багийнхантай холбогдож болно. Хаягийг agilant.com хаягаар орж аваарай. agilent.com/chem/contact us.